Би Бенжамин найрагсан 66 настай. Бараг нэг жил гаруй хугацаанд би сахарын өвчний холбоо өөрчлөлт мэдэрч эхэлсэн. Тэдний хэлснээр миний мэдрэмжээр бол надад чихрийн шижин байгаа юм шиг санагдсан. Харагдаж байна. Би хурдан будаа идэхээр арьсан дээр маань уурас гардгийг мэдэрдэг. Тэгээд би эмчид үзүүлэх цаг гаргаж эмч надад хэлэхдээ миний өвчин 20-нд хүрсэн байна. Энэ нь хамгийн дээд түвшин бөгөөд чихрийн шижинээ болох аюултай гэж хэлсэн. Тэгээд нэг удаа. Тэгээд нэг удаа. Надад Facebook-ийн нээх зав гарсан юм. Тэгээд би болсон дөрвийг харсан. Тэгээд энэ талаар бодож эхэлсэн. Эрүүл мэндийнхээ тухайд. Яг л чихрийн шижинээ болсон юм шиг мэдрэмж төрж байсан. Тэгээд би ийг сонссон. Диавогийн хувьд эерэг танилцуулсан. Тэгээд дараа нь би сонирхож эхэлсэн нэр танилцуулгаа дуусгах хүрэлэн үзсэн сонирхол минь улам ихэссэн болохоор оролцож үзэхээр шийдсэн. Тэгээд 2 эсвэл 3 хоногийн дараа энэ надад хүргэгдсэн. Магадгүй 2 хоногийн дараа энэ надад хүрсэн. Тэгээд би шууд туршиж үзсэн, шууд бодсон, нэг удаа л. Би нэг аяга ус хийнэ, угана, дараа нь ууна. Нэгдүгээр эхний 2-3 өдөр би зөвхөн дуу хоолой байсан. Тэгээд ам нь ч гайгүй байсан. Тэгээд яг л орой шиг санагдсан. Тэгээд би үүнийг зууш идэхдээ зуушны үеэр уудаг болсон. Тэгээд өдөр хоёр удаа уудаг болсон. Нэг 7 хоногийн дараа заримдаа хоол идэхээ мартдаг болсон. Ажиллаад байхад арьсан дээрээ загнах мэдрэмж гарахаа больсон. Тэгээд би бодсон, энэ цааш миний цусан дахь сахарын өвчний нөхцөлд үр дүн юм байна гэж. Тиймээс би сав шиг санамсаргүйгээр олж мэдсэндээ мөн доктор Крис Диавогийн ачаар миний чихрийн шижингийн нөхцөлд үнэхээр их ус болсон гэж талархаж байна. Мөн 99 айван бус байдал одоо бол 99-гүй уснаар унаж чадаж бай. Би өөрийгөө илүү сайхан мэдэрч байгаа. Тэр муу мэдрэмжүүд бүгд алга болсон. Тэгэхээр дахин хэлэхэд цаашид маш их талархаж байна. Надад үүнийг турших боломж олгосонд бас үр дүн нь үнэхээр сайн байсан. Мөн үүний үр дүнг өөр дээрээ мэдэрсний дараа би энэ бүтээгдэхүүнийг найз нөхөд танилууддаа ч санал болгосон. Тэд ч бас чихрийн шижинээ гэдгийг нь мэддэг байсан. Тиймээс дахин дахин баярлалаа. Энэ бүтээгдэхүүнд үнэхээр их талархаж байна. Өөр зүйлс алга даа.